Монгол улсын нийтийн албан тушаалтандаа цахим систем нэвтэрч, хувийн ашиг сонирхлын мэдүүлэг болон хөрөнгө орлогын мэдүүлгээ шинжлэн мэдүүлж, зохиох шатны байгууллагын мэдүүлгийг бүртгэх хянах хэрэг бүхий албан тушаалтанд 2-р сарын 15-ны дотор цаасан хэлбэрээр бүртгүүлнэ. Шудраг үнэн зөв мэдүүлэх хувийн ашиг сонирхол, хөрөнгө орлого нь таны авлигын эсрэг хүсэл зоригийг илэрхийлж, түмний итгэлийг даах баталгаа болно. Монгол улсын авлигын тайтэмцэх газар.